오늘 빌리포 하이르도가르 부대 니게세 아롱 니콜텔 함께 하츠가 생 우게르 담조다 비딘데 억지외가 니구스디 함께 아휘 구스주에나 엘치바도 확신만 하이르도가르 부대게세 디메스게 질승마라 디메스게 승국은 디모치라스게 승국쇼대 디미 니큐르 부리게르 담조다 엘치바오 힐승 국대 헐버트요마 리큐르 부리게르 담조다 엘치바오 확신만 비딘데 요기 질승베게 헤르 비 히리스틴 세 메데겔에 엠드르나 개척들. 타너 측승 세 메덴 저이스테 야흑 후스주에나 개척습니다. 대긴 벌비세 메덴 저이스테 고르 아주 야흑인 틀어 야흑이르 티베 엘츠바 박시만 리길 세티길 티 나가리. 그리도 왔던 세 메덴이 틀어 엠드르자다 아이히르쿠에 고르도 왔던 예수스 히리스틴 틀어 저블은 홀텔 암석 히르크데 гэж ирсэн байна. Өнөөдөр үргэлжлүүлээд сайн мэдэн зөвстэйгээр авч явах юм төлөө ийм зүрх сэтгэлдээ би хэрэгтэйгээд бидэнд сургамжийг өгч байна. Эхлээд нэгээсээ дөрөв хүртэл гэж фологч маань ингэж хэлж байна. Тиймээс хэрэв Христ дотор ямар нэгэн дэмжлэг байгаа бол хэрвээ хайр нь таавширал байгаа бол хэрвээ сүнсний нөхөртлөл байгаа бол энэрийнгүй болоод өрөвдсөн сэтгэл байгаа бол атил сэтгэж атил хайртай биж сэтгэлээрээ нэгдэн нэгэн бодолтой биж намайг гүйцэд баярлуул ёг чи өрсөлдөх сэтгэлээрээ эсвэл бардам зангар бүхий харин даруугаараа бибиэ өөрөөсөө дээр гэж үзэж хүн бүр зөвхөн хувийн ашиг сонирхыг бус харин бусдын ашиг сонирхийг хаа. Дөрөвдөд хэлсэнчлэн Филиппо чуулганы хувьд нэгэн асуудал байсан. Тэр нь юу байсан бэ гэхээр харилцааны асуудал байсан юм аа. Сэм Мэрини тэлөө сэн чүтгэж байсан, үйлчилж байсан. Гэхдээ харилцааны асуудал байсан болохоор нэг их хэрэгтэй, ийм зүрхсээ тэгэлтэй би хэрэгтэй гэж хэлж байна. Филиппо чуулганы хүмүүс маань Христ дотор ямар нэгэн дэмжлэг байсан. Харин таавширч байсан. Бибиний таавшируулж байсан байгаахгүй юу? Сүнсний нөхөрлөл энрэнгүй өрөвчхөн сэтгэл байсан. Гэхдээ харилцааны хувьд асуудал байсан. Бид чуулгандаа сайн үйлчлж байна, Бурханы ажлын төлөө сайн үйлчлж байна. Тэр жийлч чухал. Гэхдээ тэр жийлээс илүү чухал зүйл маань сэн харилцаатай бих хэрэгтэй. Үйлчлэлийн ямар нэгэн үр жимсийг би болгох зүйлээс илүү бүтэнд үл харагдаж байгаа харна. Харилцаа маань илүү чухал гэдэг эзэн бидэндээ хэлж байгаа. Жишээ хэм бол бурхантай харилцаа харилцаа, хүмүүстэй харилцаа харилцаа юм. Би бурхантай ч харилцаатай байна уу үгүй юу гэдгийг юугаараа шалгах боломжтой вэ гэхээр өнөөдөр бид хүмүүстэй ямархуу харилцаатай байгаа вэ? Тэр зүйлээр дамжуулаад бурхантай чинь харилцаатай байна уу үгүй гэдгийг шалгах боломжтой гэсэн үг юм. Тийм учраас Илч Паул багш маань өнөөдөр ийм үгээр дамжуулаад биднийг ятгахж байна. Бурханы төлөө үйлчлэхдээ ийм зүрхсэтгэлтэй тэгэлтэй байх хэрэгтэй гэж ярьж байна. Дэгдүүлсэн нэгэл сэтгэлээрээ бибиний хайрлах түн гэж хэлсэн байна. Атил сэтгэж атил хайртай байж гэж хэлсэн. Атил сэтгэлтэй байж чадахгүй юм бол мэдээж нэгдэж чадахгүй. Яг нэгвэл бүх зүйл маань сэтгэлээсээ эхэлж байгаа учраас юм. Тийм учраас бид нэгдэх хин төлөө, манай гэр бүл нэгдэх хин төлөө, нөхөр эхнэр нэгдэх хин төлөө, хамтран эзний төлөө зүтгэж байгаа хамт олон нийтгэхийн төлөө төрүүлээ атил сэтгэх хэрэгтэй. Атил хайртай байх хэрэгтэй. Атил сэтгэж атил хайртай байх хин төлөө төрүүлээ зөрүүд зан, гүжүүд заны хаях хэрэг. Ийм зүйл маань гэмтэх хүмүүсийн онцгой зүйл байгаа байхгүй. Тийм болохоор зөрүүд гүжүүд заны хаях хэрэг. Өөрийгөө ч болгодог, бусдыг буруудаг,
임장이 하셔시래. 요스도 베요스구이 장영아 인 우후티도 외가 장슈데 비 빌부시승 생우울질렉지보다 힌트도 우후티도 외가 임장 하여시렉디 보스티 어르그 힌트도 주특이시렉디 보스틴 주룩시티리 어르그 힌트도 주특이시렉디 테르후니에스의 선수 테르후니아가 주배가 보소 또 비디니 허른다 하르자니 호기다 ямар асуудал байгаа юм бол тэрийг сонсхийн тулд нөгөө хүний ойлгох хин тулд эцэх хэрэгтэй гэсэн. Тэгэх юм бол атил сэтгэж, атил хайрт гэж чадна. Дараа илч Паул багш маань юуг чи өрсөлдөх сэтгэлээр эсвэл бардам зангаараа бүү хий гэж хэлсэн. Яг хүмүүс өрсөлдцөөгөө билээ. Хүмүүс хүлэн зөвшөөрөхдөг тул. Оо таны сургаал сайн байлаа. Нэг үсэл ивэл авсан та ямар мундаг юм бэ? Хүмүүс намайг ингэж магтахыг их хүсдэг. Хүмүүсээс альтар магтаал авахыг их хүсэж байгаа байхгүй юу? Тийм болохоро хөөсөн альтарыг хайдаг. Хүмүүс намайг хүлээн зөвшөөрөхгүй юм бол хүмүүс намайг магтахгүй юм бол гомдож байгаа байхгүй юу? Уужин гэрээ дээр харах юм бол Каин тахил эзэнд өргөсөн. Эхдээ эзэн Каины тахилыг аваагүй шүү дээ. Хүлэн аваагүй. Каин шууд уурсан. Яг уурсан бэ гэхээр хүлэн зөвшөөрдөөгүй болохоор. Бурхан Каин руу хандан чи сайн байлаа гэж Каиныг магтаагүй болохоор Каин уурдээс. Альтар магтаалыг авахаас илүү Бурханы төрүүдэд болсон бол. Бурхан яг миний тахилыг аваагүй болов. Шалтгаан нь юу юм бэ? Миний хувьд ямар нэгэн сул тал байсан уу? Буруу зүйл байсан уу? Тэрийг төрүүдэд ажиглах хэрэгтэй байсан аа. Тэгээгүй. Яг Бурхан миний тахилыг аваагүй юм бэ. Тэгээд уурсан. Өөрийгөө хаяагүй. Өөрийгөө өхүүлээгүй. Бурханы альдарыг хайхаас илүү нэрээ альдаршуулах дуртай байсан учраас юм. Энэ нь ердөө Бабель цамаа барьсан хүмүүсийн зүрхсээ тэгэлтэй адилхан байсан байгаагүй. Бурханы альдарыг хай хэрэгтэй байсан аа. Өөрийн альдарыг хайсан шүү дээ. Тийм болохоор бид үнэхээрээ адил сэтгэж, адил хайртай мөхийн төлөө өөрийн альдарыг хай хэрэгтэй. Нэрээ альдаршуулах сэтгэлийг хажуу тийшээ тавих хэрэгтэй. Тэгээд дараа илч Паул багш маань ингэж хэлсэн байгаа. Даруугаараа бибиэ өөрөөсөө дээр гэж үжиж гэж хэлсэн байна. Нөгөө хүний надаас илүү дээр гэж үжих хэрэгтэйсэн. Зэрэндээ би тэгж боддог. Өөрийн бодол санаа бол зүг байна. Миний санаа зүг шүү дээ. Харин нөгөө хүн ямар тинэх юм бэ? Яг тэгж ярьж байгаа болов уу? Яг тэгж хандж байгаа болов уу? Гэж би боддог. Гэхдээ Бурханы хувьд миний санаатыг нөгөө хүний санаатыг хэрхэн дүгнэлт заяа болов? Бурханы хувьд атил гэж юм аа. Миний бодол санаа илүү сайн гэж өөрөө бодож байгаа харин Бурханы хувьд үгүй ээ. Чиний бодол санаагаас нөгөө хүний бодол санаа илүү сайн байна гэж энэ хариулах боломжтой байхгүй юу? Библиэр тэгж бичигдсэн байгаа. Бурханы бодол санаа маань бидний бодол санаагаас өөр гэж хэлсэн. Бурхан эцэстээ бүхний сэнс яаны төлөө ажилладаг гэж хэлсэн. Тийм болохоор бид баруу биш хэрэгтэй. Өөрийн бодол санаа бол зөв, нөгөө хүний бодол санаа буруу. Өөрийн хандлага үйлсэн маань зөв, нөгөө хүний хандлага үйлсэн маань буруу гэсэн тийм бодол санаа хаях хэрэгтэй. Даруугаараа бивээ өөрөөсөө дээр гэж үзэх хэрэгтэй. Дараа илч Паул багш маань ингэж хэлсэн байгаа. Хүн бүр зөвхөн хувийн ашигыг сонирхлыг бус харин бусдын ашиг сонирхлыг хар гэж хэлсэн. Өөрийгөө ил боддог, өөрийн ашигыг сонирдог ийм муу бодол санаагаа хайх хэрэгтэй. Хүүхэд байгаа ийм бодол санаагаа хайх хэрэгтэй байхгүй юу? Хүүхдийн зан хайх хэрэгтэй. Юрин өөрө хичжээ гэж бод. Би хэ чүтгэсэн гэж бод. Би өнөөдөр өдөр зэмгээ ажилла.
Тэгээ би одоо амрах ёстой гэж боддог. Хүүхд маань хүүхд өөрөө аава ээжээ би өдөржингөө би сургууль сурсан шүү дээ. Би их ядарсан. Тэгээ одоо би унтах хэрэгтэй. Эсвэл би компьютерээ тоглоом хийх хэрэгтэй. Одоо би кино үзэх хэрэгтэй. Гэж хэлдэг. Эсвэл аав нь би өдөржингөө ажлын газар дээрээ хөрсг арган ажилласан шүү дээ. Их ядарсан. Тэгээд ихнэр чи надад амжилт хоол хийж өгөх хэрэгтэй. Тэгээд дараа би зургт үзэх хэрэгтэй. Би амрах ёстой. Амрахгүй юм бол би ажил хийж чадахгүй. Би амрах ёстой гэж хэлдэг. Гэр ин ажилдаа би тусалж чадахгүй гэж хэлдэг. Жижигэн ямар нэг зүйл бих юм бол би чадахгүй чи хийх хэрэгтэй гэж хэлдэг. Эсвэл ихнэр нь хувьд чи ярих юм байгаа шүү дээ. Би өдөржингөө гэр ин ажил хийсэн. Чивлэгээ хийсэн. Хоол хийсэн. Тийм болохоор чи энийг хийх хэрэгтэй. Би заавал аврах ёстой. Хүн болгон хэрвээ ийм бодол санаатай байх юм бол ямархуу болох вэ? Би минийг ойлгохгүй. Дандаа өөртөө байх болно. Бүгдээ гомдолтой байх болно. Тийм бол гэр бүл өөр амар тайван байж чадахгүй. Гомдол, маргаан, өөр хилэн ийм зүйлийг байх болно. Гэрдээ ийм зүйлийг сурсан ийм бодол санаад байгаа юм чинь дараа ажил дээрээ эсвэл чуулганд очих юм бол атил сэтгэлээр үлддэг. Зөвхөн өөрийг илүү боддог. Тийм болохоор ийм байж болохгүй. Бусдыг харж чадах хэрэгтэй. Өөрийн ашиг сонирхыг бус харин бусдын ашиг сонирхлыг харж чадах хэрэгтэй. Тэрээр бусдын ашиг сонирхлыг харж чаддаг хүн жинхэнэ итгэгч. Есүсийг дуурсан итгэгч. Гэлгүчсэн итгэгчгээ хийлэх юм. Тийм болохоор бидний хүүхдүүдийг гэртээ сэн сургах хэрэгтэй. Эцэг их төрүүдэд жишээ үзүүлэх хэрэгтэй. Өдөржингөө ажлын газар ажилласан харны гэртээ ирээд эхнэр минь би туслах зүйл байна уу гэд хэлэх хэрэгтэй. Эхнэр ч гэсэн өдөржингөө ядарсан харны нөхөр минь өнөөдөр өдөржингөө манай гэр бүлийн төлөө мөнгөийг олохын төлөө ажилласан. Маш баярлалаа. За би танд юугаар туслах вэ? Ийм хандлагаар хандх юм бол хүүхдүүд маань автоматар сурна. Өөрийгөө бодох сэрүү. Аав ээжээ би танд туслах зүйл юу байгаа юм бол хийх болно. Жишээ үзүүлэх юм цугаар. Би биэнд туслах өөрийн ашиг сонирхлыг харахаас илүү бусдын ашиг сонирхлыг хардаг ийм өөр юмсгалтай болох нь цугаар юм. Гэх юм бол тэр хүүхэд дараа том болоо. Дуулан дээрээ, ажлын газар дээрээ яг тэгэж амьдрах болдог. Эсний айдаршуулах болдог. Өөрийгөө ил боддог. Хувиа хизээдэг үжил бодлыг хажууд хийшээ тавих хэрэгтэй. Альбара бусдыг сонсох хэрэг. Ярихаас илүү сонсохыг сурах хэрэгтэй. Ямар асуудал нөгөө хүнд байгаа юм бол ямар бэрхшил нөгөө хүнд байгаа юм бол за ярээрээ би сонсъё би таны төлөө залгидчих өгье гэсэн ийм хандлагыг сураах хэрэгтэй юм. Өнөөдөр ингэж ярьж байгаа Илж Паул багш маань төлөвшсөн. Нэгэн цаг Илж Паул багш гэсэн төлөвшөөг юм байсан. Яг нэгвэл нэгдүгээр Сэмбериний айлаад Марк хамт явсан шүү дээ. Харин Марк явах замда ядраад өгдөө тэгээд би яггүй болёо гэд гондор буцаад ирсэн. Дараа 2 дугаар Сэмэрийн айлал руу явах өмнө Маркгаас болоод Барнабт их маргац. Тэр үед Илж Паул багш маань нэрээ би яг тэгээ өөртөө байсан юм. Барнабын зүрхсээ тэгээд өөрөхийн тулд би илүү чөтгөх хэрэгтэй. Мөн Маркийн шалтгаан Сэмэринд яваад дондор буцаад ирсэн тэр шалтгаан бас сэтгэлийг илүү сайн сонсоод нөгөө хүний ойлгох хэрэгтэй байсан. Харин би тэгээгүй. Гэт гэмшиж илүү төлөвшөхийн тулд хичээсэн байх. Тэгээд Илж Паул багш маань алдаагаас болоод илүү том сургамжийг авч чадсан. Тиймээ. Бид нар ч гэсэн алдаа хийдэг. Харин алдаа хийгээ зүгээр өнгөрч болохгүй. Алдаа хийсний дараа гэмшиж эцэг дотор бодож үцэх хэрэг. Мөн тэр зүйлээсээ сургамжийг авах хэрэгтэй. Тэгэх юм бол тэр альтаа маань зүгээр нэг нь альтаа биш. Бидний
сургаатыг багши болгох болно. Тус ашиг болгох болно. Дараа 5-аас 8 хүртэл ээлж болгогч маань ингэж хэлж байгаа. Өөр хоорондоо Христ Есүс байсан тийм бодолтой байна. Тэрээр хэдийгээр Бурханы мөн чанараараа оршин байсан боловч Бурхан дээр тэгш бих явдлыг өөртөө хатгалах зүйл гэж үчсэнгүй. Харин өөрийгөө хөөсөлж боолны дүүйг авч хүнтэй ажилт болжээ. Хүн төрхийг олсон тэрээр үхэлтч төдийгүй загамайн үхэлтч хүртэл дуугуултай байснараа өөрийгөө даруу болгоо. Ямар гайхамшигтэй юм тийм. Ямар аагүй үлгэр жишээ юм. Есүсийн зүрхсээ тэгэл ямар аагүй байсан бэ? Есүсийн бодол санаа ямар аагүй байсан бэ? Тэгээд ч бол багш маань Есүс Христийн бодол санаатай байх юм ээ. Есүсийн зүрхсээ тэгэлийг бидэнд зааж байна. Элч Паул яаж төлөвшиж чадсан бэ гэхээр ингэж сургамжийг өгч чаддаг болсон бэ гэхээр Есүсийн зүрх сэтгэлийг өөрөө хадгалсан учраас Есүс зүрх сэтгэлийг өөрөө сурсан учраас эзэмшсэн учраас юм. Есүс маань бидний хамгийн сайн үлгэр жишээ. Есүс бидэнд үлгэр жишээ харуулахын тулд энэ ертөнцид ирсэн шүү дээ. Есүс байсан тийм бодол, тийм санаа ямар хөө байсан бэ? Тэр нь нэгдүгээрт нь Бурхан байсан боловч Бурханы мөн чанарыг, Бурханы бүх зүйлийг оршисан байна. Бурхантай тэгш байх явдлыг өөртөө хатгалах зүйл гэж үчсэнгүй гэж хэлсэн шүү дээ. Харин өөрийгөө хөөсөлж, боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Гэмтэй хүн хүнтэй адил болсон байна. Хүний амьсдаг бүх зөвлөг амьссан мэдэж Иесус гэмт билгэл үйлдэв. Харин бидний маш сайн оолгон яг л би чи ядарч үүссэн. Би чи овдож үүссэн. Би чи өлсөж үүссэн. Есүс бидний оолгохын төлөө бидний шиг борсон шүү дээ. Дахин хэлбэл өөрийн эрх мэдлийг хайсан байна. Өөрийн эрх мэдэл гэх юм бол Бурхантай тэгш бих ядар байгаахгүй юу? Дахин хэлбэл Бурхан гэсэн Есүс Бурхан гэсэн харин Бурханы байрлалыг хайсан гэсэн үг. Энэ ертөнцийн зарчим маань эсэргээр ирдэг. Чи илүү ашгийг олохын тулд бууж өгч болохгүй. Чиний эрх мэдлийг илүү батлах хэрэгтэй. Зуурах хэрэгтэй. Чанга хийх хэрэгтэй. Хашгитах хэрэгтэй. Тэгэх юм бол ашгийг олох болно. Тэгэхгүй юм бол ашгийг олж чадахгүй. Хоёрлыг авахна. Тэг ертөнцийн хүмүүс маань ингэж хэлдэг. Манай хүүхэд сургуульд яваад нэг хүүхдүүдээрээ жодуулсан бол шууд яваад гомдол тавьж нөгөө хүүдүүдээс арга хэмжээ авахыг хүсдэг. Чи чигсэн очоод жодорё гэж хэлдэг. Харин Есүс бол тэгээгүй. Есүс бидэнд харуулсан үлгэр жишээ маань тэгээгүй. Өөрийгөө хөөсөлж боолын дүрийг авч хүнтэй адил болсон шүү дээ. Есүс бидэнд юу гэж хэлж байгаа юм бэ? Ийм зүйл байхгүй юм бол нэгдэж би та нарын төлөө өөрийгөө хөөслөө загамайн дээр нас барсан болохоор та нар Бурхантай нэгдэж чадсан. Эвдэрлэж чадсан юм аа гэж хэлдэг. Бид нэг л сэтгэлтэй болох нь төлөө. Нэгдэхийн төлөө. Есүсийн бие дотор бид нэгдэхийн төлөө өөрийгөө хөөслөх хэрэгтэй. Католик цуглааны Дамиан пастор гэж байсан. Сангвартан байсан байгаагүй. За тэр хүн маань Бурханаас хайрыг авсан. Тэгээд ялангуяа уян өвчтэй хүмүүстөө би үйлчлэх юм сан гэсэн зүрх сэтгэлтэй болоод уян өвчтэй хүмүүстөө очисан байна. Тэгээд тэрэнд үйлчлэхийг үсэн харна ээ уян өвчтэй хүмүүс маань түүнийг оолгодохгүй юм. Та биднийг шоолж байгаа юм уу? Бид нар бол уян өвчтэй хүн шүү дээ. Харин та бол эрүүл хүн. Ягаад эндэ ирсэн бэ? Бидэнд үйлчлэнэ гэдэг чанаас мөнгө авахыг сонирч байгаа юм уу? Бид энэ дээр тусланаа гэд нэрээ алдарч шуудах үүсэж байна уу? Гэт тэр хүний эсэргүүцсэн байна. Дамиан католик пастор маань сэтгэл хөдлөсөн. Тэгээ эцэнээ залбирсан шүү дээ. Эзэн минь би үнээр энэ хүмүүс туслаар ирсэн харин энэ хүмүүс намайг ойлгохгүй. Тим болохоор эзэн минь
Namaik in hunshik bolgoch goche bi bayamar obchte hum olmor bain tege in humuste atil bolod in humusin churusi tirig olgoch in humust bi sain mede tugej in humuste bi uulshlihi khusch baina gech agesen tege dara bayamar obchte hum bolgo tege titende mas sain uulchsen baagagui eruul gesen öörin erkh medli hajuu tiish tavsen haisen өөрийгөө хоолслоо эцэндээ хүмүүст үйлчилсэн шүү дээ. За хайрдаг хүмүүсээ таны хувьд хөөслөх хэрэгтэй өөрийн эрх мэдэл гэж юу юм бэ? Би нөхөр учраас би ийм байх ёстой. Би эхнэр учраас ээж учраас ийм байх ёстой. Би хүүхэд учраас ийм байх ёстой. Би пастор учраас, би ахлагч учраас, би өөдрөгч учраас би ийм байх ёстой. Би ийм эрх мэдлийг авах ёстой. Тэгж бодцоога өөрийн ямар нэгэн эрх мэдэл юу юм тэрийг хоослох хэрэгтэй. Өдөржингөө ажилласан харна. Шаргуу ажиллаад ядарсан харна. Бусдад тусалж чаддаг. Бусдын ашиг сонирхлыг үжиж чаддаг тийм хүн бодох хэрэгтэй. Тэгхийн тулд та бэлэн байгаа юм. Есүс бол заган майнд үхсэн нэрээ үхтэл Бурханд дуулгарт. Есүс маань бидэнд дуулгаартын байдлыг үлгэр жишээ болгон харуулсан байна. Гинэ би дуулгаартын байх хэрэгтэй. Би чингсэн сулх байдаг. Жишээ нь бол би гэртээ өдөр бүр сургал нөмөрдөг, тэрийг интернет руу оруулдаг, энийг засдаг. Тэгээд би ядарсан. Тийм болохоор их нэрэ энэ ажлыг шийх хэрэгтэй гэж боддог. Намайг ойлгодоггүй. Энийг хийгээрэй, тэрийг хийж өгөөч, энийг тусалж өгөөч гэдэг дахин дахин миний ихнэр ч юм уу, миний хүүхэд над руу хандх юм бол би чи тодроос бухимдах ч юм уу, эсвэл өөрлөлтөд үе байдаг. Үгүй шиж байна. Бид улаан дуугарт ивэхийг сурах юм. Есүс үхтэл дуугарт ивсэн. Бид нар ч гэсэн үхтэл дуугарт ивэхийг сурах хэрэгтэй. Өөрөө үхэх юм бол бусдыг амилуулах боломжтой. Өөрөө үхэх юм бол тэр бүлүүдээр хайр, амар тайваны авчрах боломжтой. Тийм болохоор хайртай хүмүүсээ үхтэл өөрийн эрх мэдлийг хайх болтугай. Мөн өөрийгөө хөөслөх болтугай. Үхтэл өөрийгөө хөөслөх болтугай. Тэгэх юм бол эзэн шагналыг өгөх болно. Тэгэхээр эцэг багш маань хамгийн сүүл 9:10-11 дээр эцэг бидэнд ийм шагналыг өгнө. Тийм учраас бид дуулгарт ивэх хэрэгтэй. Мөн бид бусдыг оолдох хэрэгтэй. Бусдын ашиг сонирхлыг үзэх хэрэгтэй. Есүсийн зүрх сэтгэлийг олох хэрэгтэй гэж. За 9:11-ийг харъя. Тиймээс чи Бурхан түүний үлэмжинд дээрээ өргөмжлөсөн бөгөөд алива нэрээс дээд нэрийг түүнд суйрах. Энэ нь Есүсийн нэрд тэнгэрт байгаа, газар дээр байгаа, газар дөөр байгаа бүх юмс өтөгсөж, мөн бүх хэл Бурхан эцгийн Аадрийн төлөө Есүс Христ бол эзэн гэж хүлээн зөвшөөрөх ёстын учраас. Есүс бидний төлөө өөрийгөө хөөсөж, бидний төлөө үхсэн, бидний төлөө дуугарт байсан, бидний төлөө хүний дүрийг авсан. Эзэн Есүс Христийг үлэмжин дээрээ өргөмжлсөн байна. Аливаа дээрээсээ дээд нэрийг түнд сойрхсан шүү дээ. Атлаа. Бид нар чсэн Есүсийн чүрх сэтгэлтэй болох юм бол эзэн бидний ингэж ерөх болно. Бид энэ шагналыг өгөх болно. Эзэн Бурхан Есүсийг өргөмжлсөн шиг. Эзэн таныг бас өргөмжлөх болно. Тэнгэр ба газарт байгаа бүх хүмүүс Есүсийн нэрийг хүлээн зөвшөөрч, Есүс бол Христ, Есүс бол аврагч, Есүс бол Мешиа хэмээн хэлж байгаа шиг. Таны амьдралд нь хувирдаж, Есүсийн Христийн нэрээрээ ялгардаг амсах болно. Гурвтахан Бурханд альтар магтаалыг өргөх болно. Бурханы альтар магтаал маань энэ ертөнцид байгаа ямар нэгэн альдраас илүү агуу гэж хэлсэн. Бурханыг альдар шуулах юм бол Бурхан бидний
아이 그렇죠. 단어로 부미랑 게 미치잖아요. 드릭 아가르로 한당 키팅버 드린 야완 보차디르 빛 에스니 알트 쇼다 힘버 에스니 비디니 알트 쇼다 알트 후무세 저므로 예수신 주룩 세티게 때배치가 아틸 세티게치 아틸 하이르 때배치가 요지 으르스득 세티게들의 습을 바르탄 장가라 비시 다루가라 비비데 으르서 대르게 주지 군부르 저풍 호빈 아식 선이르틱 보스 하림 포스틴 아식 선이르틱 예수스 히리스틱 부르카니 아드르초 부르칸 대첩 하르차테 베츠가 문 후무스 대첩 하르차테 베츠가 대힘을 에첸 비딘 나라를 담조다 알다 막다나 보듬치테 부르칸 비딘이 아드르초라 보듬치테 야다 버